ナスンジェル君、イデーロスエンジェルス、ザーメセフン。ザーボグデルセンベツハノオトボンズコヤロネルトフテタボグデインツオトソントトミキヒンデバイラホイルミンバアロンホイロネアロニゲサルタネンサルタホゲティブレンセリングウォルンバキチョバオトンツムルHutei Hunt, her garum kilmeter. Putin the Ransapari or San, or so upon your sea he did our dotson. Nigging aged the Russian. Ichi Murni, do him, Niggins have him put a leg, Mongols in Sajin Runi Ajaston, Yaron Air, the host, Purusra Hun Bitsimbala. Ah, age was that Huga Hujata. Tir age, Tiruli Hutin.Тэр жохон үсэн дээр хүүгээ тэрээд яаж одоо арган барагдаж цөхөрж хүүгээ л аварчих юмсан гэж бодож явсан бол гэж сэтгэл одоо маш их хөндөрлж байсан тийм учраас би энэ зохиолыг сонгосон юм аа. Урсан. Урсхал гэж.Урсан, уршаал, урсан, ухарч, үл урсан, үл саарах, ихчүн, их усан, үл саадах, ихчүд, их мүрэн, сав халян, ахсарч урсан, сар хүүлэн, мэлтэрч урсан, жаргал зовлон,сүлж урсан, жарын зууныг сүлжж урсан, он цагийг тээж урсан, ол эрхсийг зүүж урсан, амтай бүгдийг ундаалж урсан, амтай бүгдийг тэтгэж урсан.
지내고 있는데 다들 다들 얼추는긴 집들 다들 허리 있지 허리가 숭늘름 쌓는 절성 허리가 후이튼 대신 날절성 үлдхийн их хүсэлтэй торж орсон үхтийг хүртэл ойж тэсч орсон чөтгөр дагжин цэвдэг уусан чүмүг царцсан хүйтэн морсгал амьсгал тасартар хаврал ирж Эрэлч орсон Алтан күрийг минь аваач гэж Цөхрөл тасардаг Мөрөвч орсон Эцсийн хүчээ шанхан байж Энгэрийнхэн төвчийн мултал Үрийнхэн Цэлдэн хөх болтлон хөвсөн их үр хоёрыг амьрлуулж их мөр амралдаа шингэ үр дээл гэж урсдаг үйлийн их мөрөн үйзэн их мөрөнд шингэ Үүртийн их мөрөм болон Ээж мөрөм сэлэнг мөрөнд орчож Ээжи мөрөм хоёр бий бийдэйн оршож Ээжи их мөрөм болон Эхийн их мөрөн болон ус урсаар урсхал гэж урсаар ойлах мэд урсаар Баярлалаа. Насан туршдаа амжилт хүсье. Анжилосе, за манай